Энээс л илүү юм болоо тийм. Манай Баяраа юм болоо. Манай Баяраа аймар сайн байгаа. Тэгээд Тэр нь Баярыг олж зооцсон байгаа юм биш те. За яг тэр чам зөвлөгөө өгч ирсэн хүмүүс дундаас юм хамгийн тийм муу бүтэхгүй зөвлөгөө өгч ирсэн. Энэ кейсээр Манай Санти ах ингэ зөвлөгөө байдаг. Ингээ сандраад байна гээд би хэлсэн. Тайзнаархаа жоохон сандраад байна. Яавал зүгээр вэ гэдгийгсэн чинь 0 ороод усаа нээгээд бие засах байвал бие засаад нүүрээ усаар угаагаад тэгээд тайзан дээр гарвал сандардаггүй. Яагаад гэхээр хүний биед байгаа шингэнийг гаргачих юм бол сандрал байхгүй болчдгийг гэж хэлж байсан. Тэгээд туршиж үзсэн, нэг ялгаа байхгүй л тэр нь бол. Тэгээд тайзан дээр гарах юм нүүр мүрээ угаагач чинь айгуу таталтаад нэг айгуу сонио тийм зөвлөгөө өгч байсан. Хэдэн хүнтэй үерхэж байсан бэ? Хэдэн экстэй вэ? Хоёр. Хоёр. Тийм. 6 настад үерхэж байсныг тооцох уу? Тооцвол 7. Хоёр л байгаа. Бүтэлгүй болцоо байхгүй те. Оо вау. Болцоо байхгүй те. Аа за. Чиний хамгийн хурдан яг нэр нь гарсан хүн бэ? Яасан хэцүү асуудал. Заавал нэг хүн хэлээд мэдэхгүй. За тийм байх л хэвээр. Байх л хэвээр те. Эзэлж байгаа одоо гараанд тайзанд гарч байгаа тэр хугацаа арай илүү болж малаа л тэгэл.